За сайн байцгаана уу. Өнөөдөр хідүүлээ комедиан баам ихчийн цүнхийг ухаж үзнэ. За цүнхээ гаргаж ирээрээ. Цүнхээ ухаарай. Кээ. Яна жоох ичээд ээ. За. Би нөгөө цэстэд болохоор орой жоох даарч багдчихв хэд. Амсаа аваа гарч чи. Дүүфл мүүфлийнха доктор харанхууд л өмсчдэг байгаа. За тэгээд давхар болохоор бас хүүхдээ санахаараа нэг шивэртэй байсан авч яваа тэгээд өнөрлчнэ. Энд ч одоо хорвогийн хамгийн гой өнөр өйдөг байгаа. За. Тэгээд би ганц алтан загастай юм аа. Алтан загасаас нөгөө өгчихвээ гэж яг хүнтэй авцсан. Тэгээд хаяа хааллаад ингээ аваа явчихтээ юм аа. Тэг манаха ойлгорой. Тэг өөр ч одоо жоохон хэцүүл. Тэгээ гадар явахар жоохон нойр хүрээд гарнаас энэ тэнд гэрэлтэй байвал ингээд хаагаад унтчихтын 5 минут болсон тий. Хүн чинь нойр хэрэгтэй айгүй сайхан. Тэгэд энэ бас энэ жоохон арай өнгөтэй юм аа. Яг хуу дэлгэчихв. Нөгөө найзуудаа айгүй гоё мэдээд идэх хэвгүй юу. Тэгээд нөгөө ганц хатчих хэрэг амир жоохон ичээд. Тэг ганц халбагчих хэрэг айгүй цэвэрхэн айтах байдаг хэвгүй. Тэгээд халбаа авчтай айгүй гоё ариутгад дэшүү найз. Тий янз бүрийн байхгүй. За тэгээд энэ тэнд яагаад ч мэдхгүй энийг залгуур хийдэг хизээний цагт хэрэг болох байх гэд ингээд авчдаг. Тэгээд за өөрсч бол онц юм байхгүй. Яна зүгэндээ өстө юм авч. Наа бэлэн мөнгнүүдээ үзүүлэлтээ. Жохо ичээд нь энэ хараа ингээд хаанахын мэдхгүй. За нэг нь түркл юм шиг байна. Ийм зоос арч байгаа. Юунд хэрэглэн гэдгээ сайн мэдхгүй. Тэгтээ пими онголгоч магад гэж бас найдаатай. Энэ шүдмүү жохо нас яваад тийм бэлтгэлтэй. Тэгээд одоо монгол хүн байна да. Бас нэг 5-10 төгрөгтэй явд юм байна. Тэгээд нэг баа маань хөрхий айгүй юм жоохон ичмээр юм зөвхөн таавч удах хүн байгаа шүү. Манайха ойлгоорой баярлаа. Баа маялаа.